За баярлаа. За Элэг бүтэн Монгол хөтөлбөр бол одоо 2017-оос 2020 оны хооронд бол маш сайн хэрэгцээ. Бүхий л одоо 21 аймаг сум дүүргүүдэд бас очиж ажиллаж энэ элэгний одоо бас хавдрыг илрүүлэх энэ үйл ажиллагаа бас сайн зохион байгуулж явсан. За 2020-оос 2024 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт мөн ялгаахгүй энэ элэг бүтэн Монгол хөтөлбөр одоо орсон байж байгаа. Энэ маань одоо яг хэзээс одоо хэрэгжиж эхлэх вэ? 2 жил одоо зогсчихлоо. Тэгээ энэ элэг бүтэн Монгол хөтөлбөрөө одоо бас энэ Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нэгэнт орсон юм чи. Энийг ер нь үргэлжлүүлээд эрчимжүүлээд явах зайлшгүй одоо шаардлага байгаа юм аа. Тийм учраас энэ дээр нэг хариулт бас хэлж өгөөч. За хоёр дахь асуудал бол Дорногов аймаг энэ 4 жилийн хугацаанд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 2 имлэг барь дуусч байна. Хоёр дахь имлэг нь одоо 7 сарын сүүлээр одоо ашиглалтанд орох гэж халдвартын имлэг. Тэгээ энэ дээр нэг эрүүл мэндийн яамны сайд бас та нэг анхааралтай аваад улсын төлөвлөсөн төсөөс баригдсангүй хин нэгний хандив одоо хөрөнгөөр баригдсангүй энэ орон нутгийн өөрийн одоо хөрөнгөөр одоо баригдаж байгаа. Тийм учраас энэ дээр одоо энэ халдвартын имлэг дээр техник тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлэх талаар одоо бас анхаарч одоо үзээч. Энэ имлэг одоо 2 дахь имлэг байж байгаа. 7 сард ашиглалтанд орчих юм бол ялангуяа манай Дорногов аймаг бие даасан халдвартын имлэг байхгүй, имлэгтэй бол чинь энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах бүрэн одоо болцоо боломж бас бий болж байна. Энэ дээр та маань бас нэг анхаарч ажиллаж өгөөч э гэж хүсэж байна. За ингээ хариулт авъя. За 85. За эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга буян тогтох байна. Энх төвшин гишүүний асуултанд хариулъя. За бид бас элэг бүтэн Монгол хөтөлбөрийг бас үр дүнтэй хөтөлбөр болсон гэж ойлгож байгаа. За 2000 засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол 2020-24 онд бас энэ үргэлжлүүлж хэрэгжүүлэхээр орсон. За яг энтэй бас зэрэгцээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн удирдлагын тухай хууль гарсантай холбоотой яг засгийн газрын одоо үндэсний хөтөлбөр маягаар биш арга хэмжээний төлөвлөгөө маягаар гарахаар бид бол одоо яг энэ төлөвлөгөөн дээрээ суугаа явж байна. За энэ хугацаанд бол хэдий одоо төлөвлөгөө гараагүй ч гэсэн элэг бүтэн Монголын хуучаа одоо зорилтуудын үйл ажиллагаа бол хэрэгжиж явж байгаа. Жишээлбэл одоо эрт илрүүлгийн энэ арга хэмжээнд дээр бид бол элэгний БЦ вирусыг илрүүлэх, за мөн хавдруудыг илрүүлэх энэ арга хэмжээ бүгд одоо нэр өөрчлөгдсөн ч гэсэн зорилтонд одоо өмнөх одоо хөтөлбөрт байсан зорилтуудыг хангах чиглэлсэн үйл ажиллагаа эрүүл мэндийн салбаруудад бүгдэд хэрэгжиж байна. За яг одоо цог царах хэмжээний төлөвлөгөө хэлбрээрээ бид нар энэ хагас жилдээ багтаад гаргахаар ер нь бол эцсийн шатндаа ороо явж байна. А энэ бол ингээ хэрэгжиж явна. За элэг бүтэн Монгол хөтөлбөр 2 дугаар шат бол өмнөхөөсөө онцлогтой нь бол дээ вирусын эмчилгээний асуудлууд орсон. Тэгэхээр дээ вирусын эмчилгээний асуудал дээр түрүү манай сайд маань илэрхийлсэн байгаа. Тэгэхээр тодруулах энэ дээр бол төлөвлөгөөнд илүү нарийн одоо тусгах зүйлүүд байгаа учраас хагас зэргийн хугацаа алдаж байгаа зүйл байгаа гэдэг хэлээ. Гэхдээ энэ ихний хагас жилдээ багтаад төлөвлөгөө батлагдаад хэрэгжиж явах болцоотой. Хөрөнгө оруулалтын тал. За 81 юм хөөс. За инх төвшин гишүүний асуултанд хариулъя. За бид нар энэ хөрөнгө оруулалтын тухайн орон нутгаас бидний судалгааг аваад 23 оны төсөвт суулгаа явах тийм гарц гаргалгаа бол байгаа. Тэгэхээр та бас орон нутгийн удирдлагуудад хилээд ялангуяа энэ бэлэн гаргасан тооцоо байвал ямар руу явуулаач гэж хэдэж. Тэгвэл бид нар хамгийн гол нь судалж үзээд одоо яг нөөцөнд байгаа зарим тоног төхөөрөмж хуваарлалтыг бол хийх бас боломж байна. За мөн дээрэс нь одоо зарим тоног төхөөрөмжүүдийг 23 оны төсөвт суулгаад явах юм боломж гарцсуул байгаа гэж хэлээ. За одоо салдын яамд байх шүү.